Цагаан сараа хөдөө явж хийхээр болсон. Цуглуулсан юм идцээ өнгөрсөн. Тэшигт ирсэн. Тэгээд одоо давааны арлууд аваад Доод Наринд явж гин. 12 3 жилийн дараа ирж Тишигт цагаан сар хийх гэж ирсэн. 2 3 шар хийгээд тэгээ болоо. Шүү байхгүй. Мэнд ээ амар байна уу? Олон сайхан дүүтэй үуч сайхан юм уу? Тишиг аавынхаа төрсөн газар ирээд энэ жил гал морин жилээ буцааж байна. За, гал морин жилийн шинийн нэгний өглөө болсон. Бид өглөө босоод цай ундаа уугаад мөрөө гаргаад ууланд гарч нар харахаа явж байна. Тэр зуураа манай энэ Тэшиг нутагт байдаг бас их сонин тогтцын нэг болох энэ хар мод, хус мод хоёрын ороолдож ургасан ийм мод байна. За, тэгээд энийг одоо энэ нутагтаа ингээд суурьшин байдаг ах дүү нар маань шүтэж амьдардаг. За, энэ доороосоо ингээд хар мод нь ингэж орж ирээд хус модтойгоо ингээд нийлээд хус модны салаан дундуур гараад ингээд ороогоод бие бие ороож ургасан. За, энэ талаас нь харвал хус модон дээгүүр ингээд давирхай хүртэл ингээд урсаад. Тэр дээгүүр чанга гуйсныг хараа, тэр ор гарчихсан байгааг. Тийм ээ тий. Энд ингээд хадаг уяад Агаач авсан байна да. Тийм байх. Ингэж ором гарсан биш тийм. Хадгийг ингэж одоо Чанга уях шаардлагагүй юм. Ер нь хадаг уяснаараа сайхан байх ч гэж байхгүй хэл та. За, ийм шүтдэг шүтээ мод байна. За, модондоо мөргөнө. Нэг нөгөө далхаандад мөргөж юу гэж хэлдэг билээ? Далхаандад мөргөж юу гэж хэлсэн билээ миний хүн? Тэр нь юу юм? Ягаа нөгөө ингэж Хүн чулуу? яваад нэг чулуунд мөргөдөг штэ том. Бурхны чулуу. Тэгээ чи баруун чихэнд нь хэлэхдээ миний хүн яв гэж хэлсэн гэсэн чи. Хайртай шүү гэж. Шүү гэсэн. Оо. Орос төрхийн Монгол та таван тэнгэр харсан даасан тэнгэрүүд минь, харал усын савдгууд минь, буурлав минь, бухан ноён минь, зул хайрхан минь ээ, та бүгдийнхээ амрын гэрэнд амьд сүрэн овогтой эрхэм баяр мэндчилж цайз хүүнийхээ дайжийг өргөж байна. Их болсон 6 зүйл хамаг амьтны тосын тулд болон төрөл садан ах хань ижил үр хүүхдүүдийн минь сайн сайхан явахад нь туслаж хайрлаарай. Чайн. Ямар түн бидэндээ тус хайр. Эрүү саруу сайн. Ээ, яасан ч хариугүй юм дээ. Хийгээд гэтэл дуусчих. Үгээ хэлдэг оёор нь дахиад уначихлаа. Үгээ хэл дуусаагүй байхад цай дуусчих. Үгээ хэлэх нь ч хэлсэн. Нөгөө талдаа нь ялаг. А машин дээр цаава. За ингээ хойд салаа гэж ийшээ байна. Ингээд тэнд ч одоо хэнийх Оюунахынх байна уу? Аавынх нь төрсөн сайхан нутаг даа. Өндөр майлын ороогоор өнгийн будан татнаа гэдэг шиг. Өндөр майлын маань оройд зөндөө олон буга бэлчиж яваа л харагддаг гэсэн. Өндөр майл. Хөндлөн өндөр. Хөндлөн өндөр гэдэг нь тэр шүү дээ. Аа. Хөндлөн өндөр нь тэр. Энэ тусгал тэр нь болохоор ингээд тусгалтын өндөр. Аа, тэгээд ингээд ийм ингэсэн өвөрнүүдийн чинь шагаа ирээ өвөр гэдэг. Аа. Сөөнөн мөөнөн гэд би мэдэхгүй, тэр баахан тэр байдаг. За. Юмаа мартчихсан. Оо тий, өргөж исэн юмаа мартсан биш тэнд. Умратна дагини хум мама бизя суха умратна дагини хум мама бизя суха умратна дагини хум мама бизя суха. За, хойд уулын энгэрт нар тусч эхэлж байна. Бунхан толгой дээр гарч ирсэн. Манай хотын айл тэнд харагдаж байна. Тэгээ нар гарах гэж байна одоо. За, энэ жил гал морин жил маань их сайхан гарч байна. Шинийн нэгний өглөө маань их намуухан тогтуухан дулаахан үнэхээр сайхан байна. Тэгээд аавынхаа төрсөн газар ирээд энэ жил гал морин жилээ угтаж байна. Тэгээд эцэг өвгдийнхөө төрсөн өссөн сайхан нутаг болох Тэшиг нутагтаа цан шинээ гаргаад уул ус гол ус мод хад бүх зүйлдээ ингээд залбираад мөргөөд явж байна. Тэгэхээр сайхан байна. Гоё шүү. Гоё гоё. Хойно овоон дээр морьтой хүмүүс гарсан байна. Унжиж эхэлжсэн хайртай сайн морь морьдынхоо толгойг нь тавьдаг байсан. Энэ одоо ямар морины толгой нэг байгаа юм бэ? 2 3 ч байна те. 2 3 ч толгой байна. Өө элэгдсэн. Их л удаан унаж эдэлжсэн. Энэ бол сүүлгэн тавьсан бололтой энэ харлаад байна. Арьс марс юу н хухарч бар дуусаагүй тийм толгой биш шүү дээ. Энэ арьстай нь. Арц авчраараас авчраагүй юм биш ээ миний хүү тэр аав нөр олж. Аа, тэр хүмүүсийг нэг татаж хараад. Яга фокус авахгүй байна. Одоо фокус авч. Тэр гомбожин бууц гэдэг нь байхгүй юу? Аа, гомжи бууц гэдэг нь тэнд юм уу? Тэгээ одоо энэ наадлын цагаан дээр нэг хөдөлмөрийн. Хоосоор тайлбарлаад ярьж байна. Тэнд тэнд нь ийм байсан гэж. Та миний хүү эндээс өргөөрэй за юу. Ээ, сайхан. Зөөн дээр ороогоор. Тусаад эхэллээ. Энэ хүүгийн нөгөө нэг тэр өвлжөөнийхөө зургийг авсан энэ зураг яг нарны өдөөс харуулаад байхаас яг ингээд нар тусаж байгаа юм шиг харагдсан шүү дээ. Аа, уйлмаар шүү тань. За санаж байгаа юм бол. Аавын шаргуугийн совдгон өндөр. За, энийг өргөө дуусгачихлаа. Одоо том том газар одоо ламтайгаа мамтайгаа бүгд очсон. Нам мам шал дөнгөнөлж байгаа даа. Тэр шавх дээр гарах юм. Гоё. Тэн дээр гарахад гоё юм шүү. Тэн дээр үү? Тий. Тэн дээр гарвал гоё. Тийм шавх билүү. Найзынхаа гарах. Энэ ч бас нэг зүтгүүлж байгаа юм шүү. А, их явна шүү. Би амархан гарах. Би ч бас юм аа. Ингэж гардаг үгүй. Энээ цаагуур өгсөөд одоо ингэж хярлаад яваад явсараа тэн дээр очдог. Батбаяр ах чинь энэ дээгүүр явсараа тэргээр өнгөгөө харсан цаана хоёр гөрөөс байсан. Оо, энэ толгой очиж шүү дээ. За, Мунхан толгой дээр гарч ирсэн аваа. Өглөөнийхөө шинийн нэгний өглөөнийхөө нарыг харах гэж байна. Нар маань ч одоо тусч эхэлж байна даа. Яг энэ толгойн хорой дээр арай тусаагүй тусгалтынхаа өндрөөр тусаад ингээд нар маань тусч байна даа. Гэж байгаа. А энэ нутаг бол миний аав ээжийн амьдарч байсан, миний төрж өссөн ийм сайхан өлгийн нутаг минь юм байгаамаа. Тэгээд энэ нутагт маань одоо 10 алдартан төрсөн гэдэг. Улсын заан Балжингийн Бадмаас эхлүүлээд Майхүүгийн дэд эрдэмтэн Майхүүгийн Бадам, боксын энэ алдарт тамирчин ардын багш Баянд. За, ингээд 3. За, тэгээ Гавьяат багш Цэнцсүрэн, Олимпийн мөнгөн медальт Жамцын Даваажвын төрсөн газар тэр харагдаж байна даа тий. Тэр Оюунагийн байгаа. Аа, тий. Тий. За, би ингэ жоохон татаад харуулаад. За, одоо тэр өө, энэ миний хуруу харагдахгүй байна. Яг тэнд байгаа тэр нэг жижигхэн байшин харагдаж байгаа тэнд юм байна. Тий, Жамцын Даваажв гэдэг хүн тэнд төрсөн. Бас энэ дээр улсын зан Очир зан буюу Очир аварга гэдэг хүн бас төрсөн. Тэр хүний хөшөө нь сумын төвийн хойд талын толгой дээр. Сүндэрлэн боссон байгаа. За, энд яг энэ хүмүүс очсон байгаа энэний энгэрт Монгол улсын хөдөлмөрийн баатар Галт Очиргой төрж мэндэлсэн байдаг юм аа. За, өөр чинь Алдартугууд тоолж мэдэхээ больчихсон байх. Тэгээ эдгээр нэг 10 гаруй H алдартан байдаг۔ За, тэгээд энэ нутгийн яг нэр нь бол Дунд нарийн гэдэг газар. А энэ урд талын үзүүрээс дээшээ өгсөөд урд талд нь дээд нарийн байдаг۔ Энэ хойшоогоо болохоор доод нарийн ийм гурван нарийн юм байдаг гэд нэртэй газрууд байгаа юм даа. Энэ урд талын өндөр уулыг бол тусгалтын өндөр гэдэг. Яагаад тусгалтын өндөр гэж нэрлэсэн гэвэл бол хамгийн түрүүнд нар тусдаг газар болохоор зэрэг тэг нэрлэсэн байх л гэж боддог шүү дээ би. За, тэг хамгийн түрүүнд нар тусдаг. За, энэ зүүн уулын чи одоо яг жинхэнэ нэрийг мэдэхгүй юм, одоо зүүн өндөр гэж яриад байдаг байсан шүү дээ. За, энэ хойд талдаа болохоор өндөр майл маань байна. Өндөр майл. Өндөр майл гэдгийн чи ороогорч буга торгууд бэлчиж явдаг сайхан ангар өстэй газар уул ус байлаа. За, энэ хойд талын энэ амын болохоор зөв хойд салаа, урд талын амын болохоор зөв урд салаа. За, энэ баруун хойд талд байгааг нь болохоор зөв хөндлөн өндөр гэдэг. Ийм л сайхан нутагт аав нь төрсөн юм даа. Одоо энэ сайхан нутгийнхаа ач ивээлээр аав нь тэгээ нэг 70 насыг зооглоод явж гин даа. Сайхан байна. За, одоо нар маань тусаад ирэхээр зэг нарнаас энерги авна даа. Настай шүү дээ, эхэлсэн байна. За, золголт эхлэх гэж хогсон руу өмсөөд бэлтэж байна. Бүрээд босхон. Бүрээд босхон байна. Үнэн байгаа штэ гинэ. Миний автал зүгээр байна. Зүгээр. За, бичлэг эхэлсэн шүү. За. За, ирвэл та нөгөөдүүл өмнө. Суу суу суу. За. Надад тавиад энд сууч. За, энэ аваад ир аав. За. Аавдаа аваад ир. Ингэнэ ийш ийш юм байна. За, түр байгаарай. Түр байгаарай байлч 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 байлч. Тэгэхээр гэрийнхэнтэйгээ золгоё. Яахан агаад бай хүлээж. За, тэгэх юм уу? За. Тэгээд сууж аав нь аавтайгаа эхэлж. Аа, болчих. Йөх йөх, мөнгө төгрөг маань хаана вэ? Тэр нөгөө мөрөө гаргахдаа маань уншсан. Арай орой золгоч уу энэ. Унсаа хараад өрөөд хоёр холиод хэлсэн. Арай орой золгоч уу энэ. Үгүй, энэ эрт байна. Өмнө жил чинь. Өө, өмнө жил яхад мархуу юм чинь. Энэ ийш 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 яа. Ага энэ. Я. А, болчих юм уу та? Агаар энд аав ээж бид. Өрөөнөө. Сар шингээ сайхан шингэж байна уу? байна мэндэ. Шин шиг баатай бид аазан намдаа санцсан. Би бол байхгүй. За. Ямар байна уу? Шин шиг баатай аазан намдаа. За, энд ингээд тавьчих. За, хүүхдүүд. Ямар байна уу? Сар шиндээ. Тэгж би яах Сайхан шинжөө. За. А тэр ураад сайхан юм байна чаа. Мэндэ. Сайхан юм байна гэж. Ай, ураад биш үү? Үүдэн Салаа. Тэгэхээр үүдгээ золгох шүү. За за. Энэ юм ямар байна уу? Ямар байна уу? Сар шиндээ сайхан Шиг баатай бид аазан намдаа. Хадраа. Юу хадаг? Яа Амар байна уу? За их шиг ачаарай. Амар байна уу? Мэндэ гэж. За яваарай өөдөө эгшиг яваарай. Мэндэ. За өдөр. Би очлоо шүү. Бацаар хаас өмнө бүгд. За за. Шуулааштай. За дараа. За яаштай. Мэндэ амар байна уу? намдаа цаалуу. За амар байна уу? Сайхан сайхан шинсүү. Сөрөг мал харгай оргуу артуу. Ямар цуглуул үлээ харгай. Тэргээ орлоо. Зээжээ. Юу юм өмсөж? Амар байна уу? Сайхан сайхан шиндүү. Онд минь таргай он зовон гэхдээ юу юм хэлээд байна. За ингэж ач. Эс чиг Мэдээ. Амар Эргэн дээрээ суу. Миний охин Чин цам. сайхан шиндүү ол зам Орон дээр суу. Орон дээр суу. Гүндгэр тухтай хүүхд ингээ өмсчүүл яах юм бол. Тэр нөхөн болон суучих. Би одоо болцсон байхаа тий. Болоогүй шүү дээ ёо. За амар байна уу? Мэндэ амар байна Сайхан шиндүү. Сөрөг мал таргай орвоо. Цаалуу. Чод байна. Тэргүй болчиход байна. За амар байна. Аа, Сайхан Би ингэж суух Тийшээ суу. Мэндэ. Хурлах хөдөлмөр ари өндрөө. Амар байна уу? Шинжиг ба цайбил баазан ма. Шинжээ сайхан оруу, сөрөг мал тарган оруу. Одоо ч биш болцсон байгаа. Одоо суу. Одоо суудаг дээрээ юу? Одоо болсон. Тань золгоч би суудаг дээрээ болчих. Би болцсон. Амар байна уу? Би болцсон. Сар шиндээ сайхан шинжиж байна уу? Болоогүй нээрээ. Өнгөнөөгөө орхих гэж шүү дээ. Амар байна уу? Сар шиндээ сайхан шиндүү сөрөг мал таргай хурлах хөдөлмөр өндрөө ингэ. Ээ амар сайн байна уу? Залгаар юм яах. За аав нь суух юм байна. Ээ амар сайн байна уу? Ээ амар сайн байна уу? Сайхан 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 гаван залуучууд ээ энэ хүүхдүүд. Манайхан Ханган дээр Сайн байна уу? Аа. Манай гурван гэр гэр байна. Сар шиндээ. За одоо шинжиж байна уу? Яасан гоё үнэртэй болсон устай үү? Чи юу? Тэр бид нар Тий, тий, тийш. Амар байна уу? Сар шиндээ сайхан шинжиж Тэрүүгийн байна уу? тойрол арай чөлөөтэй. Ингээд байгаа. Чи чамаар хүнтэй адилхан дээл адилхан дээл байлаад үүсчээ. Яа. Ингэж Энэ одоо болохоос өмнө аягүй адилхан байх. Сар шиндээ сайхан Гурван хүн моодонд орсон гэсэн тэгээ мод мэдчих юм аа бас. Тэгэхээр тойрол хойш хойш. Чи шүү дээ. Амар мэндэ сайхан хийж байна уу? Аа, За одоо багийг суудаг гэж болсон. Багийн сууна. Ингээ хаа суух. Та одоо тийш очиж багийг багийн А би эндээ суучихна. Ээ, энд Би эндээ суугаад угаасаа айр майр юм хийхээр. За багийн ёстой очиж толгоорой. Басуу гэж үгж байгаа. Эгш нартаа золгохгүй л та тийм. Эрэн суугаад эрэн суугаад Золгосон юм. Золгоорой. Чи золгоно шүү одоо. Одоо эрен бэрээ суу, дараа нь нарка ах За одоо гэгээнээ суун, тэгээд нарка очиж золгоно. Гэгээнээ суу. Би очих юм даа. Чи очиж золгодог юм шүү. Энэ юм уу? Тий. Өөрийгөө инээ юм шиг мэдээд байх. Хөөе, зөв золгоорой юу. Үгүй мэдэхгүй шүү дээ. Тэрнээс дараа дээгүүр нь тавиад золгоно шүү. За, Өө нээрээ би амар байна уу гэж. Амар байна. За золгоцсон шүү дээ. Оо тэгсэн юм. Амар байна. За одоо наркаас утсан уу? Надад яриа. Хой хой. Оо би Мөнгөний ол гэхдээ золгоцсон. За одоо цэцэнгээ суугаа хийж болчих уу? Одоо би хэн Сандар суу. Сандар ба Нарка ахтай золго. Наад өмсөл. Шиг байгаа юм. За хүнтэй золгож өгөх болооч. Айгүй халтай. Мөнгөнөө золгоод дууссан юм уу? За мөнгөнөө суу. Одоо суу. Одоо мөнгөнөө суу. Одоо чи суугаад хоёр дүүн чамд золгоно шүү. Аа. За мөнгөнөө агаадаа золгоорой. Мөнгөнөө агаадаа золгоорой. Чи агаадаа золгоорой. Амар байна уу гэж золгоно. Өө яг үнэ. Доогуур нь хийсэн. За эгшиг яваарай миний хүү. За нэг юмтай хүн байна манай. Наа чи манай нэг Манай нэг юмтай хүнтэй юм. нэгээр тогтохгүй юмтай хүн байна. Нилээн хэдэн юмтай байхаа тэр хүн чи. За сар шиндээ сайхан шинэлж байна уу? Байна уу? Сар шиндээ сайхан шинэлв үү? Аа сайхан хаварж байна уу? Сайхан хаварж байна. Гашаан маалгүй. Уурал нь хүрсэн амд бол. Гөгчээ. Өвөөгийн мадган. Энэ том ширээний хойноос хоёроо наан цаанаас сунахад хүрэх нь үгүй. За шиндээ сайхан шинэлж байна уу? Сайхан шинэлж үү? Сайхан хаварж байна уу? Ундаа. Хаварж байна. Жижиг ундаа савнууд. Нөгөө гэрээс Үгүй энд ундаанууд Хатуу шар там. дүүнертэй ч юм уу ундаа. Яг тийм ба. Ээжээ. Би ороод закусан дээр нөгөө Энэ юм Аа мөнгө минь дарган талбай сайхан аварч сар шиндээ сайхан шинэлж байна уу? Сайхан шинэлээ, сайхан шинэлээ. Сайхан шинэлж. За талантай бариу булчинтай он минь дарган талбай сайхан уу. Дарган талбай орлоо. Сар шиндээ сайхан шинэлж байна уу? Сайхан Аягаа аягаа номдох шүү дээ. Тэр голын юунд байгаа. Наад хайрцаг авах үү миний хүү? За дарган талбай сайхан хаварч байна уу? Сар шиндээ сайхан шинэлж байна уу? За сайхан хаварч байна уу? Угаасаа аяга байна. Аги. Ой хүчигт наад уцаа болоод Сайхан шинэлж байна. Дараа нааш. Болцсон. Болцсон. Надад талт хий. Хураалга. Аа багийн нааш яваа. Сар шинээр айлд ороод явчихаа. Аа сайхан шинэлж байна уу? Сайхан уу, сайхан шинэлж байна. Сайхан. За сар шиндээ сайхан шинэлв үү? Та сайхан. Дээрэх хүү. Адмаа айчуу. Юу руу гэрлүү юм авчирна Шинэлж байна уу? Сайхан уу? Та сайхан. Сайхан шинэлж байна. Гараад Яаж бэлтэг мэдэхгүй шүү дээ. Аа. Итгэхгүй шүү дээ. За сар шиндээ сайхан шинэлж байна уу? Энэ тавтай сайхан хаварч байна уу? Сар шин сайхан шинэлж байна уу миний хүү? Сайхан шинэлж байна уу? Сайхан та сайхан шинэ. Шинэлж байна. Айгуу муухай. Амар бүр шингэж байгаа шүү дээ. За дараагийн юм Ингэж яваад байгаа юм уу бүгдэнд? Тэгнэ. Одоо агаатайгаа. Мөнгөнөө. Сар шиндээ сайхан шинэлж байна уу? Энэ дотор ундаа идэх ч юм уу? Тамхи гинэ. За сар шиндээ Сайн сайхан тавтай. Өмнө нударч байна. Хамгийн хамаад авч байгаа нударч. Ариун нудархтаа ёстой ариун орж байгаа юм байна да. Цаа газрын нударга байна. Өвөр Монгол нударга хийсэн юм орж байгаа юм байна да. Сайхан нударга байна. За над. Нударга хий ийм л нударга хийж байна уу миний хүү. Хамгийн тарган Ингээд мөнгөнөө нэг буулгаад үзтээ хаа хүрсэн. Буулгаад босдоо. Баг баг мага. Ой тэр нударга буулгасныг хараарай тий. Ийм байдаг байх нударга чи. Энэ чи жинхэнэ Монгол байна. Жинхэнэ Монгол. Сар шиндээ сайхан Сар шиндээ сайхан шинэлж байна уу? Би энд хаад сууж чадна. Юу хаах хэвсэн? Аа. Сайхан шинэ сайхан шинэ гэж байна уу? Наад юм чинь түшилбэл түүхт. Цаашаа л унтсан байх шүү. Зүгээр зүгээр. За. За одоо За одоо цай майгаа яагаад энэ явах вэ? Оо та яа. Та яагаад Оо эмээгээ өнгөрцөн байна уу? Амар байна уу, сар шинэдээ сайхан шинэ үү. Онд минь тарган сугарлаг хөдөлмөр өндрөө миний хүү. Эгш. Эш мундаа. Манай ах нартайгаа тавь. Тэгэхээр дуу биз. Аалахтайгаа тагилцсан юм уу? Аалахтайгаа. За эренбэрээ явж байгаа шүү. Аа. Аа, басуу. Аа бас. Чи хэзээ юм хэлцээ? Ийм юм таяо. Энэ чи үнэргүй юм шүү. Тагвар дээр чи наад чи болох гэдэг. Аа юм шүү. Аа юм. Яа. Тэгээ ингэж Чи одоо юм би. Зүгээр байгаа. Миний цэвэр охины хөөрхөн тэр малгай толгой. Энэ нэр ийшээ байсан бодоо байсан. Тэгэл байх. Нааш руу миний хүү нааш. Дараагаа өмнө 12 10 он юм уу? Энэ болно. Энэ л өдөр гарсан. Хэзээ нэг өдөр гарсан юм. Хэзээ нэг өдөр гарсан юм мэдэхгүй. Гарч илээсэн гэж. Дуугаавэ гэж. За, юу ягаар гэгээ миний охин салат тавглаарай. Тэгээд буузаа гаргах байх. Халууч байгаа бол тайр тайр. Одоо тайрчих юм. Яах юм чи Оёох ирэх юм уу? Одоо тэр энэ хэд бүгдээр шүү дээ. Хүрмээ тайлан тавьчихгүй дээлтэй. Хүрмээ тавьчих. Тэгнэ. Салат. Болоорой. Аа. Энэ тавг тэр үү? Гинэ. Тэр энэ хаанаас юм болоо чи ингээ орон дээр уух юм. Байсан шүү дээ. Чинийхийг ээж чинь өмсөж явж байгаа. Үгүй. Хүрвээ Хүрвээ их өгсөн. Хүрвээ Тэр байнга дурж идэм би. Минийхөө цагаан дээл нь зогсон гэж яст. Гоё. Одоо энэ дээр чинь энэ цагаан Тэр доошогоо шилжиж таарч. А энэ юм уу? Ээжийнхээ дээлийг охин нь өмссөн юм одоо бас. Тэгвэл энэ ч тэгээд өсөөд цэцэнд богиндох маягтай харагдах юм шүү. Тий, тий. Тий. Цэцэн чи өндөр болцсон болохоор. Тэр лүү явдаа миний хүүхэд урт цаашаа. Яа. Өөр харъя. Энэ тэр надаа энэ тэр дээшээ суугач тэр аавынхаа тэр Тэр миний хүүхэд дээшээ суу. Ийшээ суу. Нараа. ч гэсэн наашаа Тэр дээшээ суу. Тэр араар нь ороод Тавны ёроо. Тийшээ суу. Тийшээ ороо суу. Нэг цааш нь. Бушуухан бушуухан. Дээшээ суугаад идээд идээд авчих. Одоо бууз муузнуудаа гарч. бушуухан идээд. Наа аяганаас аваад тэр халбага сэрээнээс Жижиг одоо Айлчингууд ороод айлчингууд ирэхээр ороод ирнэ. хөөгдөөд хөөгдөл гарч идэв бараг хөөгдөө нь олгүй. Харин тийм л юм болох. Тийм л юм болно энэ. Олуулаа багтахгүй болох. За гэвэл Би энэ телефон энд дээр тавьчих. Яваад ээж ногоон амтаад яваад. Наа 100 хүрчвэ. Эренбэрээ золгоно гэж юм байгаа шүү дээ. За манай хүүхдүүд байж байгаа агаа нартайгаа золгоно шүү дээ. Бид нар чинь золгох мэдэхгүй дараа л эрэмбэ мэдэхгүй гарч гүйж явчих. Байна шүү. Мэндэ амар байна уу? Халуун. Санаж штэ. Санаж штэ. Чи санаж байгаа. Амар байна уу? Мэндэ амар байна уу? Чи санаж байгаа. Яа. Аа, амар байна уу? Шинэдээ сайхан шөнөжж байна уу? Тийм. Зүгээр зүгээр. За баяраа нэлээд дээгүүр ирж явж чинь. Агаар нар байхгүй. Агаар нар байхгүй. Агаа нар байхгүй шүү дээ. Агаан нар байсан бол орж ирээгүй байгаа шүү дээ. Тэр. Энэ мөндөртэй ядаргаатай хол юм байж нь хааж. Тэгээ хүүхдүүдэд бол болохоор Тэр яасан арга хэлж. Шууд Хэлэх ёстой. хэлэх ёстой шүү дээ. Наа бидний гураар юм. За түмэр хадгаа харахаарай. Бэлгээ бариарай. Аа амар байна. Эндээ амар юм өмсөөгүй юм гэж байгаа юм. Ээ энэ яаж өөр юм өмсөд их. Уршаа болооч миний хүү энэ айгүй хол байж За игээдээ золгоорой миний хүү. Энэ цэцгээгэнэ. Энэ ингээд золгоч. Энэ золгосон юм уу? Золгосон бол холджээ. Чи золгосон юм уу? Өө тэр Нөгөө тэр явж очоогүй юм уу? За авч. Тэр агаад очоо. Энэ миний газар сууж байгаа суулгахгүй. Амар байна уу? Энэ Сууж юм. Тэр ногоон саллаа аваад очиж гараад ногоон саллаа аваад. Аюу тэнд сууч. Энэ мөнгө Тэгээд тэр ширээний ард орцгоор чи тэр Энэ сандлыг тайчлаа. Тэгэхээр энэ чинь Чи зүгээр ялла чи золгосон юм уу? Эндээ амар байна уу? Эндээ амар байна уу? Авны хөлтөмтөө. Зөв газар очсон. Аа чи золгон дуусаагүй наа. Энэ дээгүүр бараг холдсон юм уу? Амар байна уу? Амар байна уу? Эндээ амар байна уу? Би ч одоо суухаар үлээ. Суухаар болсон байна. Одоо би ч суухаар болсон байгаа. Ах нар ирээгүй би ч бас эрт суугаад ийш байна. Ах нар ирээгүй учраас би ч бас эрт суучаад юм. Тэнд ээ. Тэгээд сайхан шимж байна уу? Сайхан шимж байна уу? Шинэ хийж явна уу? Аа амар байна уу? Амар байна уу? Цааш эндээ сайхан шинэлж байна уу? За орон дээгүүрээс За одоо минийх дууссан байх. Цааш эндээ сайхан шинэлж байна уу? Сайхан шинэлж байна уу? Орон нэг бол орон дээрээс суусан. Наа босстойгоо Үгүй яаж энэгээр суухгүй олдохгүй байж тээ. суун гэдэгтэй яг уу. Амар байна уу? Цааш эндээ сайхан шинэлж байна уу? Тэгээ бол гэж дүүтэйгээ цуг сууж Тэгээд нааш оюун шахаас сууж. Мөнхөө эгч золгоогүй явсан юм уу? Одоо нэг хаашаа дуусаад ирж байгаа юм уу? Дээшээ шахаас тойрон тий. Аяа цаашаа ширээний ард За золгол дуусаагүй байна. Золгол дуусчээ явахгүй. Одоо гэгээн цэцэн хэд золгоорой. Төмжигч юм шиг. Манай айцсан. Миний охин камера өгчихөө за. Энэ тавьчих. Ах эгч нартайгаа золгоорой. Манай сууж золгоно шүү дээ. Болоогүй дээ одоо бас. Унахад гэж асууж. Ямар байна уу? Сар шинээр сайхан шинэлж байна уу? Дүүнер чинь золох юм байна. Танаа тийш үү? Тийш орчмоор. Тийм золдох. Амар байна уу? Би Шинэлж байна уу? Багцууд Яасан өндөр сайхан зал болж байна? За юу? Тэр. Баяртай хэлээ залуу. Аа мэндэ. Ямар байна уу? За сайхан шинэлж байна уу? За миний одоо. За манай. Би ч бас босно. Сайн уу? За одоо Дүүнрээ үнсээ. Ингээд наашаа суух юм уу чи? Золгод дууссан. Өрөхгүй авч яаж вэ? Үнсээ. Үсрэх юм аа. Э, ингээд золсон гэнэ. Би шүү. Ингээд суу гэдэг байгаа. Суу. Дүүнер чинь золсон Би шүү. За ингээд За нөгөө том халуун савтай цай чаана юм. Том халуун савтай цай. Ямар байна уу? Шинжээ. Нөгөө халуун савтай цай байна. Байхгүй мó? Байгаа. Энэ дорж байна уу? Энийг Одоо эндээс нь би аялсан нь арай ойрхон юм шиг. Тэгвэл би бууцсан. Аа тийм. Буузаа аваад яв. Жигнэр аваад. Буузаа. За хүмүүс золгож дуусаад дээшээ учин начраа болоо сууцгаа. Болцсон байгаа даа. Дээш ирсэн дээ. Би тэр болж байгаа. За яваарай. Хүүхдүүд дуртай байгаа юм шүү. Хоёр жоохон А тэр багчууд Тэр гадуур мэдэх байгаа. Аа сондроо орж ирж тэр золгоороо за. Малгайгаа зөв тавиач ээ миний охин. Буруу харуулаад тавьчихсан л цохиж байгаа. Унчааг бол Ямар байна уу гэж хэлээр юм. Холбоотой. Ямар байна. За одоо тийш тэр баяраагаад очиж золгоороо. Анаа агаа. За тэгээд эхнээс нь золгоож яваа. За би энэ хавьд сууж боллоо. Одоо За сүрэг мал таргаар сар шинээр сайхан шинэлүү. Сайхан шинэлээ. Идэвхтэй хөнгөн сайн арвуу. Сайхан л тавтай сайхан хавардж байна уу? Сайхан. Байга далантай яруу булчинтай онд минь сайхан оров уу. Сайхан боллоо. Ганаа хүүхдүүд аваад За наашаа. Гоч гэж яах вэ? Өшөө болоогүй юм. Тэ. Ерөөсөө бүгд ирцгээч бүр яагаад ч зогсож Нөгөө ойрчлон гэдэг чинь болно шүү дээ. Цаг цаг. Яаж ч том ширээ тавиад болчих. Дотор талынхаа ингээд хойш ингээд нэлээ удаа зогсоо. Байна уу? Түр зуурын сэндвич барилга барьчих юм гэж бодоод шүү дээ. Амар байна уу? Тэг орооч. Тий, уугнараа бариулаад Зөөврийн зуулаа. Бороо хэвдгийг аваад ирэх юм байна шүү. Хоёр хэвдгийг ятарч буй буй. За амар байна уу? Дээ амар байна уу. За хэзээ хэрэг дахиад ирээ та. 2 хоногийн өмнө ч юм. Гэртээ байж байгаа юм. Тэгэхээр чи амар байна дийлээгүй буутай золгосон байх. Амар байна байна уу? Би хэлээд шүү дээ. Би Та өөрөө яг хэлэх чад урдаа буутай. Буухад энэ яриулсан юм шүү дээ. Сая тэзгээ чи хэлгээл юу лээ хэлээгүй лээ гэж бодлоо шүү дээ. За энэ ноёны бүх Амар байна уу? Дээ. Амар байна уу? Сайн байна уу? Марлема Хойш нь орж буух юм биш үү? За Чи одоо яасан юм бэ? Юу муур. Ямар байна уу? Чанга хэлээд орохоо те. Мама. Суучих юм шүү. Дээ амар байна уу? Амар байна уу? Энэ авто өсчүүн амрыг биш үү? Оо аа наа. Чи өөрөө золгох болоо. Тэр ахиж овтон гээгүй. Тэр ахиж хэн овтсон юм бэ? Оо өөрөө Гал руу ойчуухай. Болцсон багтаа. Нэмцгээ нааш золго. Би мөнгөстэй тэнд золгосон. Дээ амар. За. За яваа. Би чинь яана энэ гал руу орох үү дээ. Нарандаад гэдэг. Аюу гоё. Долгоор эгэндээ цааш наа үүдээ долгоор. Яг нэг. Ямар муухай. Долгоо яваарай. Ямар олон бяцхан байна. Ээ Жамаагчтай золгосон тийшээ. Одоо тэгээд энэ уг ахаа золгоно. Миний охин одоо танихгүй те. За одоо Танилцаж авахгүй юм танилцахаа байж байгаа юм. Миний охин тийшээ гарч. Ерөнхийдөө би болчих. Ууган болчих. Оюун болчих тийшээ. Гарлаа өглөө босож мөрөө гаргаж нарнаасаа энерги аваад ингээд ирлээ. Одоо тэгээд олон сайхан дүүтэй үжиж сайхан юм уу? Бүгдийг цуглуулаа. Олон сайхан дүү нараа тойрлоод сууж явах ямар сайхан байд юм. Жил үхэн гэж чадахгүй юм даа. Тэгээд яг энэ жил бол зориуд хүүхд маань яв гэсээр хагаад ирлээ. Тэгээд одоо сайхан дүүнийхээ дунд жаргаж сунаа ах нь. За ингээд дүү нартаа болон үр хүүхдүүдээ бүгдэнд нь сайн сайхан эрүүлэн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Тэгээ ажил төрөлд нь амжилт гаргахыг бас ерөөе. Морин хурдан байх болтугай, бөхчүүд маань хүчтэй барьтай байх болтугай гээд энэ сайхан ундгыг тогтооё. За уч. Мөсөө авъя одоо. Коньяк, коньяк. Коньяк коньяк гэдэг яна байна ажлынхантаа Энэ мөнгө чинь одоо бид нэгэд явъя заяа. Хаашаа юм? Хоёр хараа. Хоёр хоёр гэж. За энэгээр хүмүүс хинүүс байна. Энэ хүмүүсийн нэг бичлэгийг хийгээд аваадах юм. Аа. Манай дүү нар л байна даа. Манай хамаатан. Манай найзууд. Хүү чи нааш хараач хүү. Хүн бичлэг хийж байгаа чи цаашаа хараад ах юм. Яаж ингэж Мөнөөг нь өдөр бол ганган байгаа юм. Энийх бараг хоёр дайны шүү дээ. Сая бөө юм боллоо. Сая гэдэг нь яг тий. Бөө юм боллоо тий. Энэ хадын нөгөө хадан нөгөө дараагаас нэмэг илүү нэ явчих. Өө тийм үү. Тийш та. Тийм ээ. Хийнэ. Камер. Араач. Хөөрхөн. Тэ? Хөөрхөн тий? За, тэр нэг цагаан нохой ирлээ. Тэрийг одоо танилцуулъя. Чиний нэр хэн гэдэг вэ? Алив ясуу. Хэн гэдэг вэ? Үнэлэхгүй. Гатан. Сэний бро. Өө хөөрхий. Яаж гинөө? Сайн өмнө хайртай нохой. Сайн уу, юу хийж гин? Хаал чанаж гин. Хаал чанаж гин гинэ. Ямар ч тогооч уу? Хоол чандгүй шүү дээ. Оо. Юу вэ? Энэ одоо юу юм бэ? Хоол хийж гинэ гэж. Ярина штэ наа нохой. Нохой ярзаг. Нохой ярина. Ярьдиймаа. Нохой ярих уу? Сонсооч. Эрдэнэт очиод эмнэлэг төлзүүлээ явж байхад нэг дуудуулаад бичсэн. Гар утсаа. Тэгээ тэр үеийн утас чи өөр хин хөгийн юм байсан тэгээ. Тэгээд байх. Тэгээ нөгөө утсан тэрчгээр хэлзээд бичлэг нь байхгүй болчих. За энэ Тэгээд энд дуудуулж байгаа яг бичиж авсан юм. Нэг мэддэг дуугаа эхлэе да. Эрэ эрэ юм. Энд авангүй явчих юм уу? Авахгүй гэсэн. Наа ч бас урдаа ажилтай. Эрэлэн баралын харагдан хай элген сенчирн утагне Ижи имне юролте инхэ хайхан үлгимне хайхан Монгол оромне адрай түргэн бороны атариш атариш үлээне алтан шаргал тарямне найгиш найгиш талголно. Хайхан Монгол оромне. Тэгээ юу гэгшүүлээ? Аа? Дараа нь юу гэгшүүлээ? Энийг мэдэхээ больчихоод. За. Хурдан борын хатарагандага хатын шолон бутарахан гэ ханил маржахан сэмжүүхэ хархан зүрхим хүлээгүүлнэ. Этэн гуталэ гишэгэгэндэ эрийн сахан хайлан хайе эрхэл жахан сэмжүүхэ энэхэн зүрхимнэ хүлээгүүлнэ. Тарган бори тайхигандага хаврен альчен ишгэрнэе. Танхил жахан. Сэмжүүхэ таталала миний сүрөхие ганган борыг гүйгөндөө газартаа сахан хидэнхэе гэмгүй жахан сэмжүүхэ ганцхан сүрхнэ амарагдага. За. За, ингэж байгаа. Хурдан барын хадраандаа хадын чулуу бутарна. Ханилмаар жаахан сэмжүүхэ хархан зүрхийн минь хүлээлгэнэ гэж байгаа. Ойлгоод байна уг нь мэдэхгүй байна. Нөгөө бурят гутал чинь ээтэн байдаг те. Тийм болохоор ээтэн гутлын гიშгэнд эргийн цас хайлж гин гинэ. Эрхэл жаахан сэмжүүхэ энхэн зүрхийн минь бас хүлээлгэнэ гэд. Нөгөөдөхийг аргадаж ядаад л байна л да тэр хүн. Тарган барын давхианда хаврын салхи ишгэрнэ гэж байна. Тэ. Тангил жаахан сэмжүүхэ татналдаа миний зүрхээ гэж байна. Байна тий. Аа тэг. Нохой байна тий, ийм хөөрхөн нохой байна тий. Тий. Гүлэг байна тий, зүв бариач. Эцмэц нь ингэж хөөрхөн. Тэнд бас гүлэг гэж. За одоо манайх юу ч гэсэн айл тэнтрээ хүлээн авцсан. Тэгээд юу ч гэсэн одоо Оюу ахын байна. Оюу ах руу явна. Тэгээд Оюу ахын бас айл нь зочлон одоо юу гэж хэлдэг юм бэ? Тэгээд одоо манай хэд ингээд бэлтэж байна. Тэ? Тийм биз дээ. Өөрлөгөө харуулах гэсэн бэ. Өөрлөгөө юу гэж та нар харуулж байна? Өөртөө ярьж байгаа чи. Тэ? Би аймар кобра зэрэг шиг хараад. Ой. Онц штэ. Яасан юм? Би аймар кобра зэрэг шиг харагдаад байх юм. Ухаан олсон авцсан байлээ дээ. Одоо влог хийнэ гэсэн. Харин тэ аймар хөөрхөн. Долоон гүлэг л. Долоон гүлэг өссөн. За баярлалаа. Золгоогүй тэгээд ирээ золгон идэ гээд. Тэгээ олон өөр шүү. Аа хойд рүү. Энэ охин яасан? Энэ чиг ирээ золгоогүй байхад хойшоо явцсан. Коньяк шүү нөгөө виски байж нөгөө хүмүүстэй уурч. Тэр чинь одоо болчиход байгаа. Нэгэ нэгэ ирэн бэлчээлээ шүү дээ. Аа би. Тэр одоо энэ дээр ирсэн. Яагаад урд дараад байгаа юм бэ? Урд нь орж сууж байгаа. Ямар дээ. Тэгээд энэ хайж багцсан болоод. Аа тэгээд шүү дээ. За баялгаар. Яста муу ягаа. Тэгээд гэж яг юм хийсэн. Яста мундаг юм байна. Өвчүүд өндөр талтай. Миний сандлыг аваад ийшээ. Чинаас аваад хөнгөө тавь. Би хайрг. Хайргийг би хариуцъя. Болзогт үстэй байх шүү. Тийм нөгөөгөөс үзчихээ ямар шиг. нийтэм үү? Идэсэ сайн уу? Амар сайхан мэдэж үү? Ажил тур сайн уу? Сайн уу? За сайхан шинжээ үү? Мэдэж үү? Сайхан. Нэг тэгвээс ерөөсөө шиндээ явна гэдэг. Уу жоохон болохоор амар жоохон болохоор тайван. Яалчгүй хазаатай үг. Оо. За сайхан шинжээ үү? Тэгээд яриад байсан. Тэгсэн чинь нилээд үе дээр хатуу юм биш. Нар яасан? Яг унтаг модны хажууд очиж миний шохороо Амбучуу буустай тусаад байдаг. Энэ урд руу тусаад байдаг. Тэгээд дурын гарсан дээр яг хаачаад тэрний гарахыг хүлээж жаахан да. Зүгээд аа. Тэгээд ингээд нуршаа хараад Яг сүүдэр заашаад ингээд танаа хараад. Тэгээд нутгаа хараад явах чинь Огшин гэдэг чинь нэг болж ийлээ дээ. Ногоо ногоо найруулж заа юу. Одоо хаашаа гүгэ. Миний бус гарсан байна. Амьд байгаагаар Ногоо ногоо найруулж заа юу миний. Морь болон мэдэхгүй орж штэ би наа. Ногоо өсгөлөө аясаа. Одоо юу? Аа. Ирээд нөгөө хэзээ өвдөд ямар том Айгуу том. Гэтэн өвцөг айгуу мэдээ. Том болон яг. Том өрөө хүлээгээд ирнэ гэнэ. Бас бас тайдаг. Эргийг уухгүй өчгөр нөгөө мөсийг хийгээл яг нөгөө жоохон байхгүй юм чаа. Бас минут хичээ. Мөстэй уулгаад юм шиг. Сая тийм дээр нэгийг дуусах ийшээ орж одоо дуусах байна. Мөстэй уuna гэдэг. Мөстэй сая бүгд явж байгаа. Тэр аршаа чи Энэ чинь мөсний үйлдвэртэй. Бас байж Ямар юм байх байдаг гэж аваад ирсэн шүү. Аршаа гэсэн чи уучаад байгаа биш үү? Манай Тэр угаасаа холоод. Тэгээд бол янз бүрийн хоол шиг. За юм Амраад ирэг ба. Явцсан амраад. Үүнээс чи хамаагүй. Хэзээ удаг хүргэнтэй. Бас начны орч тэр сая бас Баярлалаа. Баярлалаа гэнэ. Буурлаа Өдөөс мэр Тийш авцсан. Ахаараа залгахгүй. Буурлаа явна. Одоо очлоо гэх. Би түрүүн болгоод мөс ууж гинэ. Одоо чи юусоо. Гэтэ үгүй надад гэж. Юу ингэж Мэндээ ярилцлага. Би шалхал. Шалах юмгүй. Бороо тэр Дарган сайхан аварч гинүү. Хаварж жэнэвдээ. Хайхан амгалан хайхан Очгоо хараа нөгөө хүүн шагаалгаа хийжэнэт. За бас. Тэ түрүү Өрөөдөр дугуйлахаараа мартчихв. Мартчихад байна таа. За тэгээд би түрүү хэлээ гэртээ байхдаа бүгдээрээ бурятаар хөөрөлдөж. Хийж болох юм болов уу? Бурят хэл ерөөсөө байхгүй. Бүгдээрээ нөгөө халх эхнэртэй халх нөхөртэй амьдарч байгаа болохоор зэрэг Тэр нөгөө газтай бүгдээрээ хэлэгүй болж байна гээд. Эхэлчээд байгаа юм шүү. Одоо ганцхан юу нь болохоор зэрэг шимгээ тавьтай бурят болж таарад. Тэгээд хэн ч танай хүүхдүүд ч одоо тэгэдтэй болох юм 75 тай болох нь. 75 тай юу гэж боддог бүр доошоо болохгүй. 25 болно. 25 болох юм. 25 тав. Би та хоёр 50 болчоод байгаа юм. Тий. Аа бүрээ Шимгээ. Монгол. Шимгээ 50 болчоод байгаа. Би бүр 50 болчиход. Одоо бүр баларлаад малны юугаар Орчлоо гэж. Тий. Хоёулаад юм уу? Хоёулаад. Би хоёр хоёлоо тий. Тийм шүү дээ. Тэгээ тэд нар манай хүүхдүүд 50 болчоод байгаа. Манай хүүхдүүд 75. Ан чимэг эдгээр чинь хамгийн өндөр зүсдэг. Аа хатан бүрээ. Хатаар цэвэр бүрээ. Жагаа. Жагаа чинь цэвэр бүрээ. Тэгэхээр тэд нар чинь хамгийн өндөр нь. 100% тийм шүү. 100 болчоод байна. Саруул эдгээр чинь Энх мэд эдтэй болж байгаа. Би чинь 50 тай байлгүй. 50 тай байх юм. Юу гэж 50 тай байх? 50 байх. Аа 50 тай байх юм байна. Яг юу юм бэ? Ямар вэ нүү? Би ордоос их юм уу? Энэ аймар аймар. За энэ айр миний халуун сум цаа байгаа наа чинь. Энд зогсож байна. Зогсож байна, зогсож байна. Юу салбар ихтэй. За. За наад уур уйлж хараа наа чинь. Халуун савтай цай байна гэдэг чинь. Оо аа тийшээ вэ. Сайн байна уу? Сайн байна. Зөрөмдөө газараа шинэ хийж байна. Энэ хол ирээд сайхан л шинэ хийж байна. Миний нуух юм уу? Ядаргаа. Эндээ. Ямар байна уу? Сайхан шинэлж байна уу? Ажил төрнө сайн уу ахын. Сайхан шинэлж байна уу? Төврөө минь хайч идрээд байл шүү дээ. Оочирлоод зогсоод байна. Оочирлж л яв. Өө энийг яагаад Энэ хавьд аваад доогоор. Хайгаад идэг, хайгаад идэг тэнд очиж. За хон тэр ингээд Өсөө надад залгаагүй. Чи биш шүү дээ. Өөрийгөө гаргах гэсэн чи гар утсаа гаргаж. Хөрөө залманд. Йоо, миний хүү дээдээ өссөн. Мөн найз. Болгоогүй. Дуусаагүй. Дуусаагүй байна. Дэ амраа. Энэ хөөрөг. Сайхан шинэлж байна. Аа, очиж дугаардаад ирсэн. Замаа. Та сайн алаа ичлээ. Энүүгээр тань бэлжид байх юм. Таргаа сайхан шинж. Таргаа сайхан шинж юм уу? Сүхэ. Энэ хол ирчээд байгаа олон газар явж байгаа юм дээ. Тийш сууч штэ энэ. Хоёр хүү гэнэ. Яна инженер хэмээн. Энэ өгч. Өөрөө хийсэн гэж. Ингээ чи хөр хийгээд байсан. Йоо ёо ёо. Ээ баг юм аа. Ингээд тойроод явсан. Тэр юу яаж мэд. Сайхан сайхан хийж гэнэ үү? Газар шинж гэж гэнэ үү? Газар тастай юу? Зүгжээд байгаа байж тээ. Энэ дээр хоёр усаа хөлийн А та хоёрын л юм байна тий. За мөнхөгч яах вэ мөнхөгч та хүрээд ирэх үү, би эндээс зүтгэхэд очих уу? Балгаар алах юм. Ой. Гэрөө орчинтай. Сайхан шинжиж байна. Гаранд нь багтахгүй. Яасан гоё хөрөгтэй хүүхдээ. Наа чи үнэтэй хөө. Өөр алга. Аа яасан гоё Тийм байгаа тийм. Тийм байх. Юу гэж гоё хөргөн өвөө нах уу? Би задлаа би. Сайхан сайхан шинж байна уу? Энэ хийж байна уу? Этэнд этэнд Яасан Өгөх юм уу татах юм уу? Нөгөө гоё хөргөтэй юм байна. Аа энийг юм уу? Тэр тэрийг За энэ яваа. Ээж. Ой энэ хүн дамжуулахгүй юм шүү. Оо сайхан сайхан. Яасан гоё хүүхдээ. Сайхан шинж юм уу? Чамаас илүү чи Тэгэхээр чинь болохоор энийг ингээд аяа. Энийг аяа. Тэгэхээр би бусдыг ноёдъё. Аа зөв зөв. Би надад нөгөө булганд очиж алтарганд очоогүй. Тэ. Тэгэхдээ бас зугаахын малгайг өмснө гэж очиад. Нөгөөх нь аав ээжийн хоёрыг хэлээд байхгүй нөгөө хоёр мартчихад гүйж. Тэгээ бас хүний малгай гуйж нэг хэсэг тэр нээлтэн жигсахдаа нэг хүний малгай гуйж өмсөж байсан шүү дээ. Нээрээ. Юм ууцаа солио. Дүү нарын маань хүүхдүүд бүгдээрээ ач зээ нар маань ирчээд сууж байгаа би маш их баяртай бай. Тэгээд олон морин жилдээ Бууз идэхгүй. Юу санасан есөн хүсэл нь биелэх болтугай. Мөн ажил төрөл нь амжилттай сайн явах болтугай. За. За ерөөлөө. За, бизнесийн ажилтай хүмүүсийн маань бизнес нь өргөн дэлгэр байж ол замаг ихтэй байгаарай гэж ерөөе дөө. Тэгээд эрүүл их байцгаагаарай. За. За, баярлалаа. Чамайг хэлээгүй. Өөрийнхөө муу ярьж байгаа чи. Царай гэж нэ. Йоо, Николагаа хэлсэн. Манайхан манай гараа. Сайхан байсан байна. Өнөөдөр одоо бид бараг ирж амжаагүй бас байсан бол цуг уйлалцах нь хүмүүс байна. Тэгээд ямар ч гэсэн одоо нэг мэнд маань бас ингэж санаачлаг гаргаж бас энэ ах дүү нар дээрээ аав ээжигээ авчирч сар шинэ хийж байгаад нь бас дүүдээ баярлалаа. Ер нь бол бас ингэж хийх нь бас цаашаа тий бидний энэ Монголын өв соёлыг бас танай хүүхдүүд, төв газрын хүүхдүүд ялангуяа одоо бас мэдэхгүй болж байгаа. Тэгэхээр хөдөөний цагаан сар гэдэг сар шинэ гэдгийг бас ингэж бас өв уламжлал руугаа ойртуулж байгаад бас давхар давхар бас баяртай байна. Тэгээд ямар ч гэсэн одоо аав ээжтэй, ах эгч нартай одоо эрүүл энхийг хүсье. Тэгээд урд урдаа ингэж үргэлж одоо бид бүгдтэй одоо зааж зөвлөж сургаж яваарай гэж бас хүсмээр байна. Тэгээд нас нь урт бас жаргалан дүүрэн байх болтугай гэсэн сайхан ерөөлийг өргөн барья даа. Одоо өнөөдөр уйлж мойл daаш авахгүй. Доошоо авахгүй. Уйлагч доош авах биш ээ. Баярын Аа шингисээ асаагууртай байгалаа бурят Монгол зун бүгдээрээ л юу лээ? Болцож да. Бүгдээрээ л нэгдэнхэн бүрэн төрөө Мандолиа. Е. Хахан шингисээ азаагууртай халах бурят Монгол зун хамтараа нэгдэнхэ хахан төрөө Мандолиа. Эзэн шингисээ азаагууртай энх бурят Монгол зун элгээрээ л нэгдэнхэ энх төрөө Мандолиа. За, эрүүл энхийг хүсье та нарт. Ой ой. Цэцэг юм уу? Хөл байхгүй гэдэг шиг юм байх гэдэг юм. Тийм шүү дээ. За, гарч байгаа 20 жилдээ бүгдээрээ эрүүл энх саруул сайхан. Тийм ээ. Энтэй найртай сансан бодсондоо хүндэндээ хүрч. Аль мааг нэг харалта. Эв найрамдтай сайн сайхан байхыг хүсэн ерөөе. Тэгээ нэг дуу дуулаа ямарсан тэгээд чадахгүй тэгээд. Чаднаа, манай сүхэ гоё дуулна. Уг нь наах гэж байсан юм. Уг нь болчоор юм шиг гэсэн чинь. Сонсно уу? Газар туурах шиг аса мөхөтэй антарганы. Мөрөө юм тааж чадахгүй. Баяр чадахгүй. Арай хийж амсвал. Мундандаа түлхчих гэлүү. А гайгүй байна. Хүртсэн байна. Юу юм? Баян тийшээ тах юм юмд. Боён дижээ штэ энэ хүн. Урганы. Сайн уу, өнөөдөр одоо төв рүү орно. Дөрвөн айл руу орно. Тэгээд төв орохдоо ёо орой болтол явна. Тэгээд би унтаж магадгүй. Тэгээд манайхаа нэг жоохон харуулчихъя. За. За тэгээд төв рүү очиод уулзцгаая. Зөөл ийм эргэлтэн дээр зөөлөн эргэж явах бол хаацтай эргвэл тэгээ ячдаг шүү. Шорвоод эргэждэг шүү. Архинууд уураад байгаа. Хүй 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 би чи зогсож да. Зогсож. Нөгөө бокс чинь юу яагаад юм штэ. Өө өвөө бичгийн хоорондоо очиж золгочих юм аа. Сая унтаад босоод. Хоёр аавтай юм байна. Хоёр аавтай. Тэгээ олон хүүхдэртэй гэж юу? Хүүхэд байхгүй шүү дээ. Хүүхэд нь өндөг юм чинь. Хүүхдийн өндгийг аваад идчихэж байгаа юм чинь. Үгүй, тэр цагаан. Харин тэр цагаан. Ээж нь тий ээж нь. Тэгээ тэр бүгдээрээ хүүхдүүд нь за. Нэг нь хаалган дээр авирсан. Ба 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 ба. Байгаад байсан. Юм татагдаад цус гарчдаг юм байна. Сан баларт. Хааж бүгдийг хааж болохгүй. Ямар байна уу? Чи юу болоод хэд өсвөлээ тань өнөхөлцөж. Амар байна уу? Сайхан шинэлж явна уу? Сайхан шинэлж явна. Амар байна уу? Амар байна уу? Сайхан шинэлж байна уу? За хүн зорлоо дуусгаад би бас юм. Ээж. Аньяас усаа. Сайхан шинэлж байна. Амар байна уу? Оо нэр хоёулаа Би ерөөсөө идсэн. Йоо. Йоо. Бидэд яг амар. За агагийн памперт үрээд ирээд нэшин. Не болох юм танигдахгүй болчих юм шүү. Чи олон жил хараагүй. Амар байна уу? Цаашиндээ сайхан шилж байна уу? Нэ. Амар байна уу? Миний нүгдэд тарихгүй юм. Миний Ой энэ за сайхан шилжээ тэр. Оочирлосон байгаа биш. Цаашиндээ сайхан шилж байна уу? Лаг ой вэ. Амар байна уу? Энэ дандаа Орос охидууд шиг байгаад байх юм. Чи надад За биш. Би тэнцээ сайн уу? Цаашиндээ сайхан шилж байна уу? Намайг байхгүй цомхон болоод ирсэн байгаа юм. Тийм байсан байх та. Тий. Хоёрдугаар хасчаад байхад Шинэ хийж явна уу? Аа их хийж харуулах гэх юм бэ. Хэзээ ирцгээе та. Тэгээд золгочоод бол дүү нартайгаа золгочоод гараад авчиуд Эрдэнэ тэр дайраа. Хийж болохгүй. За манай золгочтой. Маргааш бид.